Ямар шалтгаанаар? Хувийн шалтгаанаар. Ямар зарим хэвлүүдэд үхсэн ярилцлаганда шахалт байна гэдэг ийм зүйлийг ярьсан. Огт яриаггүй. Хаана яригдсан? Зарим хэвлэлдээ таны ярьсан байна. Тэгж тийм хаана тийм хэлж байна. Дарамт шахалт ерөөсөө ирээгүй үү? Тийм хаана би ярьсан. Нэг сайтууд дээр байлаа шүү дээ. Үгүй тэр миний яг бичлэгийн та харсан юм. Харсан. Тэр би өөрөө тийм ярьсан юм. Үгүй гарч хэлсэн байл. Үгүй тийг гарчгийн нэр хамаагүй шүү дээ. Хүний яриаггүй зүйлийг би хэлхийг хүсье. Огт хэлээгүй юм хэлсэн юм шиг гаргахаа болоо. Энд ямар нэгэн дарамт шахалт яс юу ч байхгүй. Тий. А тэгээд тэр гаргасан гарчгаа одоо янз бүр яг миний ярьсан зүйл төр тийм ээ. Яаж ямар дураараа юм бэ тий. Ингэж болохгүй сэтгүүл зүй ингэж болохгүй үстэй. Өнгөрсөн хугацаанд бас хил ам ихтэйсэн салбарууд нэг нь яа харахгүй боловсролын салбар те багш нар бол цалингаа нэмэлт шат ажлаа ил төлөв өнгөрсөн намар зарласан. Таны хугацаанд одоо тий ажлаа дүгнээд хоёрдугаарт энэ хүртэл ямар боловсролын салбар чи өнөөдөр тэнд одоо сая баг 300 мянган хүүхэд залуучууд ингээд сурч боловсрч байна. Бүх хүний амьдралтай холбоотой хил амгүй байна гэж байхгүй. Тийм ээ. За тэнд бол багш нарын үндсэн суурь цалин хит бага байсан ажил хэлт рүү оруулсан хүн шүү дээ. Чи одоо багшлахын тулд амьдралд нь хангалттай хэмжээний ийм цалин авах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ бол би эргээ харахад бол энэ асуудлыг шийдэхин тулд хамтдаа явсандаа баяртай байна. Зүгээр юуны хувьд бол эргээ харахад бид бас боловсролыг дэмжих чийл гэж зарлуулад за энэ хүрээндээ бас хөрөнгө оруулалтаа Азийн хөгжлийн банкны зээлийг давхар аваад ямар ч нэмээд одоо нэг байршлуудаа яг эд яриад ингэ сургуулиудаа бариулах ажил хийх гэж. За энэ чинь өмнө барьж ирсэн сургуулиудаас даблтна гэсэн үг шүү дээ. Хоёр дахь их хэмжээний сургууль цэцэрлэгүүд баригд. За ингээд үндсэн суурь цалингаа үүсгэж чадлаа. Мөн одоо бага боловсрол сургуулийн боловсролын хөтөлбөрүүд батлагдлаа. За мөн одоо цаашлаа ярих багийн баг сургуулиуд гэдэг хөдөөгийн одоо хүмүүстэй илүү ээлтэй юм сургуулийн хэлбэрүүд үүсээд яваад эхэлж байна. Гэх мэтэр ингээд мөн одоо цахим орчинд либералчлалыг сайн явагдлаа. Өөрөөр хэлбэл цахим үйлчлэгээ үзүүлж байгаа компаниудад бид чөлөөсөн элдв одоо ийм тээгүүдийн чөлөөлж өгч тэдний оролцоог сайн хангасаал гэсэн. Гэх мэтэр ингээ яриад байвал зөндөө байна.